Хэн шалгах төр хороо хөгжлийн банкны зээлтэй холбоотой асуудлаар 2 дахь сонсголоо зохион байгуулах гэж байна. За, нодагийн сонсголт 100 гаруй хүнийг гэрчээр дуудаж байгаа юм. Тухайлах юм бол Монгол Улсын ерөнхийлөгч Асан Баттулга болон түүний 3 хүүхэд гэрчээр дуудагдаад байна. 2 дахь удаагийн сонсголт 3 асуудлыг хэлцгээр төлөвлөжээ. Тодорхойлбол хөгжлийн банкнаас санхүүжүүлсэн, улсын төсөвт суулсан, засгийн газрын төсөл хөтөлбөрийн багцсан асуудлыг хөндлөх юм аа. 2012-2016 оны үед хөгжлийн банкнаас улсын төсөвт суулгаж, эргэн төлөгдөх нөхцөлтэйгээр санхүүжүүлсэн 350 орчим төсөл арга хэмжээний дүнг сонсгом. Үүнтэй холбоотойгоор 43 гэрчийг одоогоор дуудахаар төлөвлөсөн байна. За, үүн дотор Монгол улсын ерөнхийлөгч Асан Баттулга болон түүний 3 хүүхэд болох Хүлэгт, Намун, Номин нарыг дуудчихэ. Мөн зам тэр хөгжлийн сайдаар ажиллаж байсан Ганс Өх, Төрийн өмчийн хорооны дарагассан Цогтбаатар, ерөнхий сайдаар ажиллаж байсан Алтан Хуйг нарыг гэрчээр дуудахаар төлөвлөсөн байна. Хөгжлийн банкнаас одоо гарсан зээл санхүүжилт гэж ярих юм бол 6.5 их найд төрөг байна. 6.5 их найд чинь 6 их найд нь буюу одоо 90-90-с дээш хувь нь 2012-16 онд гарсан багхгүй юу? Тэгэхээр тэр гарсан мөнгөнийг ярихаар чинь одоо тэгж харагдах нь одоо зүй ёстой байхгүй юу? Тэ. Тийм учраас одоо нэг намын асуудал яриад байгаа юм шиг харагдчихэж магадгүй. Угаасаа гарсан мөнгөний чи 90 гаруй хувь нь 12-16 оны буюу арцсан том засаглаж явах үед гарсан мөнгө. Нэг. Хоёрдугаарт одоо найдваргүй болцсон гээд байгаад байгаа мөнгөний чи 75% буюу 4/3 нь мөн яг энэ үед гарсан мөнгө учраас тэгж харагдаад байх нь бол зүй ёсных. Зүй ёсных. Одоо жишээлбэл хоёр дахь сонсгол дээр бол одоо энэ Улсын төсвөөс эргэн төлөгдөх нөхцөлтэй одоо 3 их найд тухайн үедээ бол 2.5 их найд төгрөг яг гарсан. Одоо ханшийн зөрүүнэс болоод энэ мөнгө чинь 3.2 их найд орчимд өнөөдрийн үнсээр гарсан мөнгөний зарцуулалттай холбоотой асуудал ярих гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ үе нь хэдэн оны үед гарсан бэ гэхээр 13-14 оны үеийн гарсан мөнгөний тухай ярих гэж байгаа. Тэгэхээр одоо үзэж байгаа хүнд магадгүй үгүй энэ яхаараа одоо арцсан намын үе юмыг л яриад байгаа гэх нь өөрөө арга байхгүй. Тийм л асуудал байна. Өнгөрсөн удаад ерөнхийлөгч Асан Баттулга болоод улсын хурлын нэр бүхий гишүүд уг сонсголт оролцоогүй. За, тэгвэл уг сонсголт оролцохгүй бол хуулийн хариуцлага тооцох хүлээлгэх хуулийн зохицуулалт байдаг байна. Хуулийн дагуу бол их хурлын ажиллагааны тухай хууль дээр албан тушаалтныг бол төрийн албаны тухай хууль зааснаар одоо ажлаас халах хүртэл арга хэмжээ авах эсвэл зөрчлийн хуулиар гэж байгаа. За, иргэдийн тухайд бол зөрчлийн хуулийн дээр бол заахта ер нь бол гэрч мэдүүлэг одоо өхөөс санаатаагаар зайлсхийж үтгүүцэх шалтгаангүй эрэгүү тохиолдолд бол яг хүнийг бол 300 нэгчтэй тэнцэх хэмжээний одоо тургуул ногдуулна гэж байгаа. Энэ 300 мянга төгрөг. Гэхдээ энэний цаад агуулга нь хэмжээ дамжаа багтаа биш. Захиргааны одоо хариуцлага үүсэх тухай асуудал үүснэ. Хариуцлага тооцогдно. Төр хороо бол одоо ингээд энэ хоёр дахь ажлын 5 өдөртөө ингээд хоёр дахь сонсголоо хийж дуусна. Ингээ ирэхээр ер нь бол хяналт төр хороо энэ гэрчүүд ингээд санаатаагаар энэ үйл ажиллагаа тасалдах хэмжээнд ороод ирвэл энэ дэр тусгайлан хуралдаж тэр улсуудыг зарлаад тэгээ хуулийн тэр захиргааны арга хэмжээ авахлахаар холбогдох газар хандах хэвээр. Албан тушаалтнуудад бол хариуцлага тооцох асуудлыг ирэх үеийн этгээдэд нь тавина. А ер нь энд нэг асуудал байна. Парламентийг үл хөндөх үү? Улсын хурлын хяналтын үйл ажиллагааг тасалдуулах гэдэг нэг асуудал. Тэр хэмжээнд ороогүй нөхцөлд бол бид энэ тухайн үед хувьчилсан тухай хариуцлагыг тооцоолохоор явна. Уг сонсголоор хөгжлийн банкнд хяналт шалгалт хийгдэж байсан байдал, тэдгээрээс гарсан үр дүнгийн асуудлыг хэлэлцэх юм. За, үндэ холбоотойгоор 21 албан тушаалтны гэрчээр дуудна. Тодорхойлбол төр хорооны дарга Инхбаяр, за, Шадар сайд бөгөөд эдийн засгийн хөгжлийн сайд Хүрлбаатар, хөгжлийн банкны тухайн үеийн удирдлагууд, мөн Монгол банкны ерөнхийлөгчөөр ажиллаж байсан нэр бүхий хүмүүс гээд нийтдээ 21 хүний гэрчээр дуудан асуух юм байна. За, мөн түнчлэн уг сонсголоор хөгжлийн банкны охин компани болох DBM лизинг компаниас санхүүжүүлсэн за үйл ажиллагааны үр дүн гэргийн төлөлтийн байдалтай холбоотой асуудлыг хэлцгээр төлөвлөжээ. За, нийтдээ 40 орчим санхүүгийн түрээстэй холбоотой харилцаа үүснэс шинжээчдийн өрчлсөн дүгнэлтээр за нэмжээ асуулт суух шаардлагатай гэх 10 орчим хилцлүүдийг ярихаар 35 гэрчийг дуудсан байна.